Уул уурхайн геотехникийн сургалт судалгааны лаборатори маань Оюу толгой Рио Тинто Монгол компанитай хамтарсан гэрээний дагуу нийт одоо 17 ширхэг геотехникийн 2 болон 3 хэмжээст програм хангамж суурь, лицензтэй програмууд суурилсан. Уул уурхай болон барилга, авто зам, за бүхий л геотехникийн холбогдлолтой 2 болон 3 хэмжээст судалгааны ажлын одоо шинжилгээ болон симуляцийн үр дүнг тус лаборатори маань одоо гаргах боломжтой. За, тэгээд энэ маань зөвхөн одоо бакалаврын болон агсан түвшний оюутнуудад одоо зориулагдсан лаборатори болохоос гадна, за, манай ШҮТС-ийн одоо болон бусад одоо геотехникийн чиглэлээр судалгаа хийдэг эрдэмтэн судлаач нарт бол бас нээлттэй юм лаборатори. За, нийт одоо 17 ширхэг одоо геотехникийн програм хангамж маань бол одоо цогц байдлаар судалгааны үр дүн гаргадаг. А нөгөө талаар манай бакалаврын одоо зэрэг горилж байгаа оюутнуудад бакалаврын дипломын төслийг бол одоо шинэ төвшөнд бичиж гаргах, мөн үр дүнгээ боловсруулахад бол энэ лаборатори түлхэц болдог давуу талтай байгаа. За, манай лаборатори маань одоо нийт хүчин чадал нь бол нэг сервер компьютертой, за, 17 одоо их сургуулийн лиценз үхий сургалт судалгаанд ашиглах ийм хүчин чадалтай. За, энэ хоёр бүр симуляц хийдэг төхөөрөмж зохицуулсан байдаг. За, энэ маань бол бүр нөгөө гурван хэмжээст шинжилгээ болон симуляцийн үр дүнг бол гаргах ийм боломжтой байгаа. За, бусад 15 нь бол одоо сургалт судалгааг хоёр хэмжээстээр хийх. За, энэ яагаад энэ програм маань ингэдэг вэ гэхээр нөгөө Rocscience компанитай 5 жилийн хугацаатай нөгөө их сургуулийн лицензээр ингээ гэрээ хийгээд нийлүүлэлтээ хийсэн байдаг. За, жил болгоны 12 сарын 31-нд бол лицензээ сунгаж, за, жилийн хугацаанд бол 5 жилийн хугацаанд бол ашигладаг байгаа. Тэгэхээр энэ компани маань одоо Торонтогийн, Канада улсын Торонтогийн их сургууль дээр бол хөгжүүлэлтээ хийдэг. За, энэ жил болгон одоо програм 10 17 програм хэмж бол сонголтоо хийхэд бол update хийгдсэн байдлаар хийгдэг учраас нөгөө том том хүчин чадалтай тоног төхөөрөмжүүдийг бол ашиглах ийм одоо шаардлагыг биелүүлдэг байна.